Улсын хурлын дарга гэх юм шүү дээ. Монгол улсын хурлаас 2021 оны 1-р сарын 15-ны өдөр Монгол улсын шүүхэн тухай хуулийг дагалт хуулиудын хамт баталж 2021 оны 1-р сарын 18-ны өдөр ерөнхийлөгчийн тамгын газарт ёслын ирүүлсэндээ танилцлаа. Монгол улсын үндсэн хууль нь Монголын ард мөн бид хэмээн эхэлж мэдэгтэн сахигтэн гэж төгсдгөө. Энэ нь үндсэн хууль бол аль нэг нам, салбар, хэсэг бүлэгт зориулагдсан дуртагаараа тайлбарлаж өөрийнхөөрөө хэрэгжүүлдэг ердийн дүрм журам бас биш юм аа. Монголын нийт ард түмэн зориулагдсан нийтээрээ дагаж мөрдөх чан цахин биелүүлэлт зохих нийгмийн гэрээ зөрчиж үл болох дээд хууль мөн болох юм уу илэрхийлнэ. Улсын хурлаас 2021 оны 1-р сарын 15-ны өдөр баталсан энэхүү Монгол улсын шүүхэн тухай хуулиар үндсэн хуулийн сүрж ачмын дагуу бусад эрх мэдэлтэй харилцсан тэнцвэртэй альнаас хамааралгүй бүрэн хараатгүй бие даасан байдлаар ажиллах ёстой гэж Монголын ерөнхийлөгч үзэж байна. 1. Шүүхийн ерөнхий зөвлөл шүүхийн сахилын хорооны шүүгч бус гишүүдийг улсын хурлын дарганд захирамжаар байгуулагдсан улсын хурлын гишүүнээр ахлуулсан ажлын хэсгийг сонгож шалруулж санал болгох замаар улсын хурлаас томлох тухай заасан хуулийн зохицуулалт нь шүүхийн болсон хүчний бодлого болон шүүхийн сахилах хариуцлагын асуудалд улс төрийн нөлөө шууд орох шүүх хэрэг мэдлийг бие даасан шүүгчийн хараат бус байдлыг бүрэн алдагдуулах гол үндсийг бүрдүүлж байна. Өөрөөр хэлбэл шүүхийн ерөнхий зөвлөл шүүхийн сахилын хорооны гишүүдийг улсын хурл өөрөө сонгож өөрөө томлох замаар үндсэн хуулийн байгууллагуудыг иргэшил нөлөөлдөг бүрэн авч байгаа нь шүүгчийг томлох шүүгчид хариуцлага хүлээх үйл ажиллагаанд нөлөөлөн оролцох нөхцлөө бүрдүүлсэн хэрэг болж гэж үзэж байна. Шүүхийн шинжилэн үндсэн хуульд орсон нэмэлт өөрчлөлт өрөөнд эрх мэдлийн хяналт тэнцлийн зарчмыг чанд баримтлах замаар шүүх эрх мэдлийн хүрээний алдаа завхрал гажуудлыг засах шударга шүүхээр шүүлгэх иргэний эрхийг зох ёсоор хангах шударга өсөйг тогтоон бэхжүүлэх улмаар нийгмийн амьдралд эргэлт өөрчлөлт авч ирэхүйч тодорхой үр дүнд чиглэсэн байх ёстой. Шинжлэгдэн батлагдсан Монгол улсын шүүхэн тухай хууль олон төвшөлттэй олон зах зүйл байгааг үүсэхгүй. Гэвч алдаа захралт хөтлөх бүх гол асуудлыг бүрэн засаж залруулаагүй тохиолдолд тэрхүү ололт дэвшилттэй зохицуулт нь үл бүтэх зорилгыг хэрэгжүүлдэг гол төлхөр механизм нь болж хуурна. Үндсэн хуульд орсон нэмэлт өөрчлөлтөд үндсэн зорилго нь аль нэг институт эрх мэдлээс хараат бусаар ажиллаж чадах шүүхийн ерөнхий зөвлөлд шүүхийн сахилгаараа бүрдүүлэх явдал байсан. Энэ зорилгоор үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах зөвшөөрлийн ажлын хэсгийн үрэнд Монгол улсын ерөнхийлөгч шүүхийн ерөнхий зөвлөлийн болон шүүхийн сахилгын орны гишүүдийг томлох бүрэн эрхээрээ сайн дураар татгалцсан бол Монгол улсын хурал Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөнд хууль тогтоомжийг нийцүүлэх түнтэй албагдуулалт авах арга хэмжээний тухай 2020 оны 02 дугаар тогтоолороо Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөнд хууль тогтоомжийг нийцүүлэх хуварийг баталж тус хуварийн 3-1-1 шүүхийн ерөнхий зөвлөлийн бие даасан хараат бус доктортой байдлыг хангах зорилгоор түүний бүрэлдэхүүний 5-ыг шүүгчид дотроос хувь тэнцвэрлэн сонгож бусад 5 гишүүнийг институт байгууллагуудаас тэнцвэртэй оролцооны үндсэндээ нээлттэй нэр дэвшүүлэн сонгон шалгуулж томлох 3-2-3 шүүхийн сахилгын орны гишүүдийг холбогд байгууллагуудаас тэнцвэртэйгээр бүрдүүлэх зарчмыг хуульчлах хэмээн тус тус заажээ. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн зорилго батлагдсан заалтуудын утга агуулга болон батлагдсан хуулиудын хөдөл баримтлыг чиглэл болгосон байна. 2. Шүүхийн ерөнхий зөвлөлийн болон шүүхийн сахилгын орны шүүгч бус гишүүнээр иргэцүүч этгээд ажиллах боломжийг хууль тусгасан зүйл нэцэхгүй бөгөөд тус байгууллагуудад иргэцүүн байдлаар адил биш ялгамжтай бүрэлдэхүүн ажиллахаар болж байна. Энэ хуулиар шүүгчд хариуцлага тооцох үндслүүдэд зарим мэрэгжлийн алдааг хамааруулахар шийдвэр зохицуулсан. Тиймээс хуульчид мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх хэрэггүй этгээдэд ийм эрх мэдэл өөрөө хариуцлага хүлээх нь мөн зохисгүй юм а. 3. Үндсэн хуулийн 44-р зүйлийн 1-р хэсэг зааснаар шүүхийг эрүү эргэн захиргааны зэрэг шүүн таслах ажлын төрлөөр дагнан байгуулж ирсэн өмнөх олддыг батхан бэхжүүлж улам босронгуй болох ёстой. Гэтэл энэхүү хуульд эрүү эргэний анхан болон дав заалдах шатны шүүхийг тухайн шатнд нь дахин нэгтгэж дотор нь эрүү эргэний хэргийн чиглэлээр танхимтай байж болох агуулга бүхий зохицуулт тусгасан нэгэн төрсөн олтоос ухарч буруу шийдэл гэж бас мөөжж байна. Шүүхийг шүүн таслах ажиллагааны төрлөөр дагнан байгуулах нь иргэн зөрчигдсэн эрхээ тухайн марганыг хариулах дагнсан шүүх мэрэгшин шүүгчээр шүүлэх замаар хууль ёсны шүүхээр шүүлэх эрхээ эдлэх боломж бөгөөд энэ талаар хөрсөн төвшин олддаг мөн бас бууруулж болохгүй. 4. Улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчээс босч шүүхийн ерөнхий шүүгч танхимын тэргүүнийг тухайн шатны шүүхийн болон танхимын шүүгчид дотроос сонгодог байхад зохицуулсан шүүгчдийг эрх ашигаа нэгдсэн бүлэглэл фракцууд хуваагдах, өрсөлдөх, хувилд нь тэмцэлдэх нөхцөл рүү төлөх
шүүхийг өнөөгийн улс төрийн намуудаас өөрчлөх хэмжээнд ортол нь улам дордуулах бодит эрсдлийг бий болгох болгоно. Ийм учраас үүнийг цаашид улам хөлөөнчөөж дамжуулбал улсын дээд шүүхийн шүүгчдээс анхан шатны шүүхийн шүүгч төртлөө ашиг сонирхлоороо сүлбэлцэн талцаж хуваагдсан тодорхой бүлгэл фракцуудыг хуулиар байгуулж ерөнхий шүүгчийг авч нойрлоо тогтоосон бүлэглэл нь хонгол байгуулах түүнийг өдөртөх хууль ёсны мэд зүй бүстэй тогтоох аюултай. Дагнсан шүүхийн зарчмаас ухаж нэгдсэн шүүх байгуулах замаар шүүхийн эрх мэдлийг 30 гаруй ерөнхий шүүгч төлөвлөрүүлэх ерөнхий шүүгчдийг шүүгчд дотроос сонгодог болох замаар шүүхэд эрх ашигын төлөөх нийлбий болгож хувийн хэлбэрээр сүлдсэн тодорхой эсвэл бүлэглэл фракц удирдлага шүүх эрх мэдлийг шилжүүлж улмаар шүүхийг босоо удирдлагатай болгож шүүгчийн хараат бус байдлыг бүрэн алдагдуулах эрсдэл агуулсан хуулийн тодорхой зохицуултууд нь шүүхийн ерөнхий зөвлөл, шүүхийн сахилын орооны гишүүдийг сонгож томилох эрхийг улсын хурал буюу улсын хуралд олгосон хуулийн зохицуулалтаар нэгт холбогдож, энэ бүхэнд улс төрчид нөлөөтэй оролцох, шүүхийн бүлэглэл фракцтай хамтран ажиллах, улмаар хонгил үүсгэх, түүнийгэ бэхжүүлэх нүслийг улам бүрдүүлж байна. Монгол улсын шүүхийн тухай хуулийн энэхүү шинжилсэн найруулгад тусгалаа олсон эдгээр асуултууд нь шүүх эрх мэдлийг эрх баригч нам улс төрийн өнөөлөнд нэг мөр оруулах шүүхийн бие даасан шүүхчийн хараат бус байдлыг бүрэн алдагдуулах ноцтой эрсдэл бий болгож байна. Түүнчлэн энэхүү хуульд анхаарч үзэх зогх ёсоор залруулах шаардлага бүхий дараах асуултууд байна. 1. Шүүхчийн үйл ажиллагааны төлөнгөөс нөлөөлөх нь хууль тогтоомжийн төс босруулах хилцэх зэрэг үйл ажиллагааны аль ч үед боломжтой тул хууль тогтоогч буюу улс төрч шүүхч хоёрын харилцах сонгодох сууг болсон энэ харилцааг хориглох нь шаардлагатай гэж үзэж байна. Энэ хуульд шүүгч улсын дээд шүүхээр дамжуулан хууль тогтоомжийн төсөлд санал өгөх зохицуултыг тусгасан. Иймд хууль тогтоомжийн төс босруулах ажлын хэсэгт аль ч шатны шүүгчийг оруулан түүний хараат бус байдалд хууль тогтоогч буюу улс төрчөөс нөлөөлөх боломж олохыг хориглох нь мөн зүйтэй гэж үзэж байна. 2. Сахилгын шийдвэрлэлийн хөнгнөөс эхлэн хэд хүнд хүртэл 3 санкцыг зэрэг хэрэглэх эрхийг шүүхийн сахилгын хороонд олгосон нь нэг талаас хөнгөн зөрчилд хэд хүнд шийтгэл ногдуулах эсвэл ноцтой зөрчилд хэд хөнгөн шийтгэл оногдуулах зэргээр гаргасан зөрчилд тохирсон шийтгэл оногдуулахгүйгээр үзмжээр хандах нөхцөлийг мөн бүрдүүлж байна. Шүүгчд оногдуулах шийтгэлийн төрлийн альтернатив хөлбөр нь 2-оос илүүгүй байх нь зохимжтой бөгөөд хуулийн холбогдох зохицуултыг шүүгчийн гаргасан зөрчлийн хүнд хөнгөнд нь тохирсон байхаар өөрчлөх нь зүуд нэцнэ. 3. Шүүхийн ерөнхий зөвлөл шүүхийн сахилын хорооны шүүгч бус гишүүнийг сонгон шалралтай холбоотой журмыг байнгын ороогоор баталгаар заасан нь үндсэн хуулийн байгууллагуудыг бүрдүүлэх ажил байнгын орооны төвшөнд улс төрийн үзмжээр шийдвэрлэгдэх нөхцөлийг мөн бүрдүүлж байна. 4. Энэ хуулиар зөвхөн зөрчилд холбогдсон шүүгчийг хэргийн оролцогчиж үзсэн нь мөн бас буруу байна. Шүүхийн сахилын зөрчил хэнэн шийдвэрлэх ажиллагаа нь зөвхөн зөрчилд холбогдсон шүүгч болон сахилын 22-ийн хоорондын үйл хэрэг байж тарахгүй. Шүүхийн сахилгын хороонд тандан өргөдөл хомд гаргачиг хэргийн оролцогчиж үзэн түүнд хэргийн оролцогчид бүх эрхийг эдлүүлэх нь уг маргаан үнэн зөв шударгаар шийдвэрлэгдэх гол нөхцлүүдийн нэг юм а. Гомдол мэдээлэл гаргагч нь сахилгын зөрчил хэрхэн шалгаж байгаа болон хэрэг давхцсан нотлох баримтаа танилцах, сахилгын хороонд тандан хүсэлт гаргах, сахилгын хорооны шийдвэрт гомдол гаргах, бүрэлдэхүүнийг татгалзан гарах зэрэг эрхтэй байх ёстой. Гэтэл энэ эрхийг олгоогүй нь шүүхийн сахилгын эрхийг хэнэн шийдвэрлэх ажиллагаа шударгаар явуудах нөхцөл бүрдээгүй гэж үзэж байна. Шүүхийн сахилгын хороонд тандан өргөл мэдээлэл гаргах зэрэг нь гэрч ажиллагч байж таарахгүй. Сахилгын эрх хэнэн шийдвэрлэх ажиллагааг бүгд нь сахилгын хороонд итгэж мөн даатгаж бас болохгүй. Түүнчлэн шүүхийн сахилгын хороонд магадлал зөвхөн оролцогч буюу ялангуяа итгэж гишүүн эсэргүүцэл гаргахаар заасан мөн бас буруу юм а. Илтгэгч гишүүний тухай дух хэргийг мөрдөн шалгах зарчмын дагуу шалган нотлох баримтыг цуглуулан бэхжүүлж буй мөрдөн байцагч тул түүнд эсэргүүцэл бичих үндэслэл хэрэгцээ бас шаардлага байхгүй. Гомдлыг зөвхөн хэргийн оролцогч болох шүүгч болон гомдол гаргах зэрэг гарах учиртай. Энэ хуулиар гомдол мэдээлэл гаргах зэргийг хэргийн оролцогч гэж үзээгүй тул хэрв илтгэгч гишүүн эсэргүүцэл бичихгүй бол сахилгын эрэг хянан шийдвэрлэх ажиллагаа мөн дуусгарулж байна. Ийм процесс манай нөхцөл тохирохгүй. Үндсэн хууль заасан төрийн байгууллага альбом тушаалтанд өргөдөл гомдол гарах иргэний ирэхэд нэцэхгүй. Иймд сахилгын эрх хянан шийдвэрлэх ажиллагаа зөрчил толбогдсон шүүгч болон сахилгын орооны хоорондын тохироо үзмжээр шийдвэрлэгдэх нөхцөл бүрдүүлсник зайлшгүй засаж залруулах мөн шаардлагатай юм а. 5. Шүүхийн сахилгын орооны бүрэлдэхүүнийг шүүгч гишүүн, шүүгч бус гишүүн гэж ангилж буун буруу бөгөөд орон тооны гишүүн тул ямар нэгэн ангилгүйгээр хэрэг хуваарлах нь
хэрэг хуваарлах журмын дагуу маргааныг шийдвэрлэх үүрэгтэй. Энэ үүднээс шүүхийн сахилгын орооны гишүүн томлогтоор тангараг гүрэх эрх зүйн зохицуултыг шинээр хөл тусах шаардлагатай гэж үзэж байна. Улсын их хурл Монгол улсын шүүхийн тухай хуулийн энэхүү шинжилсэн найрлыг батлахтаа засгийн газраас 2020 оны 4-р сарын 10-ны өдөр өргөн мэдүүлсэн төслийн 43 зуул нийт 274 хэсэг заалтыг хөндөн өөрчилсөн байх бөгөөд улсын хурлд өргөн мэдүүлсэн хуулийн төслийг ийм өргөн хүрээнд шинчлэн өөрчилсөн уг төслийн үндсэн үзэл баримтлыг тодорхойгоо болгож нэг ёсондоо үзэл баримтлахуу хууль батлсан гэж дүгнэж болохоор байна. Энэ байдал нь Монгол улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 35-36-р зүйл заасан хуулийн төслийг үзэл баримтлалынхаа дагуу хэлцэх буюу батлах зарчим шаардлагад нийцэхгүй бөгөөд эрх баригчид шүүх эрх мэдлийн гол хувь тодорхой ашиг сонирхлоор эрх зүй төр ёсонд нийцэхгүй түүлийн хариуцлагагүй хандсан гэж үзэж байна. Түүнчлэн улсын хурлын Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөнд хууль тогтоомжийг нийцүүлэх түүнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай 2020 оны 02-р дугаар тогтоолын авсалтаар батлагдсан Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөнд хууль тогтоомжийг нийцүүлэх хуваарьт шүүхийн сахилгын хорооны тухай анхдагч хууль, шүүхийн захиргааны тухай хуулийн шинжилсэн найруулга, шүүхийн Монгол улсын шүүхийн тухай, шүүхчийн эрх зүйн байдлын тухай, хуульчийн эрх зүйн байдлын тухай болон шүүхийн иргэдийн төлөөлөгчийн эрх зүйн байдлын тухай хуулиудад тус тус нэмэлт өөрчлөлт оруулахар заасан нь шүүх эрх мэдлийн хүрээнд хийгдэх эрх зүйн шинжилгээний гол үзэл баримт болох учиртай байсан ч энэ л мөн зөрчигдчихэ. Мөн энэ хуульд Монгол улсын үндсэн үзэл баримтлал суурь зарчим эсвэл шүүх эрх мэдлийн гол баталгаа нь Монгол улсын ерөнхийлөгч үндсэн бүрийн эрхийг бүрхэгдүүлж гажуудуулсан чамгүй олон зохицуултууд байна. Иймд Монгол улсын үндсэн хуулийн 33-р зүйлийн 1-р хэсгийн 1, Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 12-р зүйлийн 8-р хэсгийг тус тус үндэслэн Монгол улсын шүүхийн тухай хуулийн 19-р зүйлийн 19-2-4-р заалт, 25-р зүйлийн 25-8-2-р заалт, 29-р зүйлийн 29-3-р хэсэг, 30-р зүйлийн 33-34-р хэсэг, 36-р зүйлийн 36-8, 36-9, 36-10-р хэсэг, 44-р зүйлийн 44-2-р хэсэг, 57-р зүйлийн 57-1-5, 57-1-7, 57-1-8-р заалт, 76-р зүйлийн 76-2, 76-3-р заалт, 77-р зүйлийн 77-1-с 77-11-р хэсэг, 95-р зүйлийн 95-3, 95-4, 95-5, 95-7-р хэсэг, 101-р зүйлийн 101-5-р хэсэг, 105-р зүйлийн 105-8-р хэсэг, 110-р зүйлийн 116-6, 117-р хэсэг, 111-р зүйлийн 111-2, 112-р зүйлийн 112-8, 113-р зүйлийн 2-1-р заалтад тус тус хэсэгчлэн хориг тавьж байна. Хоригийг зохих хууль журмын дагуу хилцэн шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.